Сайн байцгаана хэрхэн мэдээ үзэгчтэй комментатор форумны төвлөгийн ээлж чинь дугаар эхлэх бэлэн болж байна. За өнөөдөр бидний ярилцдаг бол хууль эрх зүйн орчны одоо өнөөдөр өнөөдөр халуун сэдвэр дээр ярилцсан. За нэвтрүүлгийг өнөөдөр хамтран үзэгчтэй уурж байгаа. За өнөөдөр зочноор хууль зүйн дэд сайдаар ажиллаж байсан. За Монгол Ардын намын баг хурлын гишүүн инхээр үлцээд. Тэгэхээр энэ хууль эрх зүйн орчин дээр одоо нийгэм энийг бол одоо юу гэж янз бүр хүлээж авчийн гарч байгаа хуулиудыг, шийдвэрүүдийг Монгол Ардын нам одоо гарчсан цааш олон одоо тийм зөрчилтэй хуулиудыг одоо батллаа гэж иргэд үзэж байгаа. За нэг хууль нь одоо зөрчлийн хуулийн асуудлууд одоо иргэд одоо ярьсаар байна. Тэ хэвлэн дээлийнх нь маш их ярьж байна. Бүртгэлийн хууль байна. Энэ асуудал үүсгэсэн гэж одоо таныг одоо таны одоо энэ гаргасан санаачилж оролцсон хууль байгаа. За сүүлд гарсан энэ усны одоо хууль байна. Усны хуулийн дээр бас ингээд энэ уул уурхай чиглэлийн одоо компаниудын захиалга орсон гэж татварын хууль байна. За тэгээ хамгийн сүүлд захиргааны хэрэг хууль нэмэлт өөрчлөлт орсон. За мөн одоо тэр юуны хөн хэлсэх хугацаа хойшлуулсан арднаас эдийн гаргасан хууль гэдэг ийм олон хуулиуд юу гэж ирд дүгнэж байгааг хэвээр үүсээ энэ эрх баригчд өөрийгөө хамгаалсан маш том цайз усахж байна. Өөрийгөө хамгаалтуудыг маш хийж байна. Өөрсдөө дандаа юм боталсан, дандаа ард иргэдийн дурын дээр хүнд ачаа өрүүлсэн ийм хуулиудыг баталж байна. Тэгэхээр захиргааны хэрэг хуулийг бас сайхан ярилцж байгаа тул хэлж ийлээ. Энэ бол одоо Монголын иргэний нийгмийн дуу хоолойг суурь болголоо гэж. Шүүхт одоо хандах эрхгүй болгодог тий. Одоо энэ нямдэр сайд л хэлсэн юм шүү дээ. Захиргааны хэргийн хуулийг би одоо юу болгосон юм би хааж болноо. Гаргасан шийдвэр надад таалагдахгүй байна. Тэгэл ингээл эхэлж. Тэгэхээр ийм л одоо асуудаг үсэд нь шүү дээ. Хууль эрх зүйн орчинд. Хууль эрх зүйн одоо багна гэж ярил тийм ээ. Одоо чимэд багш маань их өгүүлэгдэж байна энэ үед. Тэгээ одоо тулхтаа 85 хүн тий. Одоо тэр хүний үгийг ард иргэдээс эхлээд бүх шийдвэр гаргачихад төрийн тэрхүүнээс эхлээ бүгд сонсдог хүлээж авдаг байлаа шүү дээ. Бас нэг хуулийн ертөнц хүлээж авдаг байсан тийм ээ. Хүлээж авдаг байсан. Одоо зөвөр одоо нөгөө загалмаасан эцэг гэдэг шиг одоо манай хуулийн салбарын бас загалмаасан эцэг болсон юм ноёноор байлаа шүү дээ. Чимэд багшийн хэлсэн үг гэдэг багхгүй. Сайн төрийн дээр бол хуулийг ноёлдөг юм аа гэж өөрөө хуулийнхаа дээр ноёлсон сайн төр гэж байхгүй л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хуулийн дээр том ялгүй шүү дээ. Тий. Хуулийн эрхэмлэн хязгаарлалт тийм ээ. Ядуу буура хэсгээ энэрийн хамгаалахад зориулсан байх ёстой гэж чимдгүй хэлжсэн тийм ээ. Хууль гэдэг бол тэр хүн юм уу тэр шийдвэр гаргаж байгаа төрийн хүн одоо тэр сайн муу авах бол хоёр дахь асуудал байна тийм ээ. Тэрнээс үл хамааран дээр нь ямар ч тохиолдолд хууль байх ёстой. Тэр хууль нь алгачлалгүй тгшүүлчлэх хууль байх ёстой. Зарчим шүү дээ энэ чинь үндсэндээ. Тэгээ энэ саний асууж байгаа тэр олон хуулиудын асуудал дээр бол яг хуу зарчим өвдөг тэгэхээр ямар ч зүйл ямар ч хамгийн сайхан зүйл ч гэсэн одоо муухай болж хувирдаг гэд үг өгдөг шүү дээ. Тэгэхээр тэр зарчмууд өвдөгдөж байгаа зүйлүүд бас байгаад байгаа юм л да. Тэрнээсээ бол балаад жишээлбэл энэ хуультай холбоотой юм асуудлууд үүсдэг. Зүгээр жишээлбэл захиргааны ерөнхий хуультай холбоотой асуудал гэхэд бол тэр 2005 оны үндсэн хуулийн цэцийн 02 тоот үгэнд гарахад бол одоо миний би үндсэн хуулийн цэц дөрөвдөл гаргаж ирсэн л хүний хүн л дээ. Тэгээ тэр ямар утгар санаатай байсан гэхээр ер нь засгийн газрын бүх шийдвэрийг бол юу шүүх хянаад байж болдгүй. Шүүх хяналт нь бас байж болохгүй. Үндсэн хуулийн үзэл санаач гэсэн өөрөө бас тийм биш. Засгийн газар чи өөрөө улсын их хурлын өмнө хууль хэрэгжилт хууль хэрэгжилтийг хангадаг. Засгийн газар өөрөө улс төрийн шийдвэр гаргаад байдгүй. Улсын их хурлын өөрөө улс төрийн шийдвэр гаргадаг. А тэр шийдвэрийг бас хэрэгжүүлдэг юм онцлог байдаг. За нөгөө талаас засгийн газар бол засгийн газарч бай ер нь төр бай хэн нэгэн хүний тухайтад мууг нь үзэх эсвэл давуу байдал олох агуулгыг ямар ч төр тийм шийдвэр гаргаж болдгүй. А засгийн газарч гэсэн нөгөө нийтийн тухай эрх ашигын тухайд шийдвэр гаргахад тэн тодорхой хувь хүн эсвэл эсэг бүлгийн эсэг шиг заавал хөндөгдөж эсвэл зөрчигддөг юм онцлог ус байдаг. Жишээлбэл одоо үндэсний үйлдвэрлэлийг хамгаалах гад магадгүй одоо махыг одоо гаргахгүй гэж шийдвэр одоо гаргаж арьс гаргахгүй гэж жаад гарах болно шүү дээ. Тэр нь бол одоо зүгээр хямд махаар одоо жишээлбэл монголчуудын хангая гэсэн ийм бодлого байж болно те. Гэтэл нөгөө талд нь нөгөө махных нь үнэн ундаг. Монголын эдийн засгийг нийт хүн амыг авч авч байгаа тэр тал уусан малчтын эрх шиг
амжиргаа гол их үүсэр болж байгаа. Тэр үн ханш чинь унна. Тэгэхээр тэд маань яах вэ гэдэг. Ингээд заавал зөрчилдөө л байдаг юм л та. Энэ зөрчилдөө нуун засгийн газар шийдвэр гаргадаг учраас тэр тодорхой нэг хүний эрх ашиг хөндлөгдлөө гэвэл бүх шийдвэрийн ингээд үзе унгаад байж бас болтгүй. Ийм онцлог байдаг. Тийм учраас тэр үндсэн хуулийн цэцэн шийдвэр болж гисэн тэр агуулгаараа гарсан. Би бол саяны цахрааны ерөнхий хууль дээр гарсан зүгээр томьёолыг бол харьцсангүй өмнөхөөсөө дээрдэж гарсан гэж би хэлнэ. За тэгэхээр ерөний нэг юм бол ингэ зөвшөөрөхгүй байна шүү дээ. Энийг бол юу засгийн газрыг бол бүхэлдээ хянах хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. За засгийн газрыг бүхэлд нь хянаад шүүхээр оруулаад ирэхээр юу болтгоо гэхээр жишээлбэл би өөрөө ажиллаж байх хугацаанд засгийн газар төлөөлж 9 асуудал дээр цахрааны хэргийн шүүхтэр төлөөлж явж ирсэн. Маш олон асуудлууд байдаг. Жишээлбэл самар хуш модны самрыг урагш нь гаргадаг нэг компани шүүхтсэн. Манайх төлөв манай төлөх хэсгүүд татвар засгийн газар. А тэгээ өөрөө одоо жаргалж орж ажилласан тийм. Би засгийн газрыг төлөөлж одоо. Тэгээд жишээлбэл тэр хүн хуш мод гэдэг чи одоо зөвхөн Орос, Сибирь, Монголд одоо хойд хэсгээр ургадаг. Нэг ховор ургамалд ордог. Тэр одоо байгалийн одоо ховор байдагт ордог. Тэгэхээр нэгэн тэр хүн одоо ашиг олж байгаа бол чи татвар төлөх ёстой шүү дээ. Тэг үн төлбөргүй ингээд байгалийн баялгийг аваад ингээд бизнес хийгээд байгаа. Татвар төлбөргүй явжсэн. Татвар төлөхгүй гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр төлөх ёстой маа гэдэг асуудал дээр талаас нь нэгаад тэгээд дэж хөхтэй хүртлэе засгийн газар бол ялсан л та. Тэгээд тэр хүн бол 8 тэрбум төгрөгийн татварыг нөхөж төлөхөөр усны дэж хөх эцсийн шийдвэр бол гарч ирсэн. Тэр энэ тохиолдолд юу болж байгаа нөхөр тэр хүний одоо татвар төлөхгүй байх гэдэг эрх ашиг биш. Монгол улсын за цаашлуун тэр нэг ховор ургамал гэдэг тухайцтай бол ерөөсөө одоо энэ дэлхийн байгаль орчны хамгаалах тэр нөхөн сэргээх тэр одоо эрх ашиг бол илүү том хөндөгдөж явагдах хэрэгтэй гэдэг. Юу татвар тийм. Юу татвар. Одоо жишээлбэл нөгөө бас нэг засгийн газрын одоо шийдвэрийг захрааны шүүх унахсан нэг асуудал нь юу вэ гэхээр энэ Оросын холбооны ус болон хятадтай холбоосон өндөр хурдны замыг одоо байрна гэж нэг компани концесс авчиад байрахгүй нэг ч одоо ажил явуулахгүй. Тэгээ концессаа цуслахын гол манай эрх ашиг зөрчөөд байна гэдэг захрааны шүүх компани талд нь шийдсэн. Зөвхөн энэ шүүхэн шийдвэрээс болоод жишээлбэл стратегийн гэж болох хойд урд төршийн холбосон Монгол улсад эдийн засгийн хувьд өндөр одоо чулуугталтай ашигтай ийм бүтээн байгуулалт явахгүй зогсож байгаа байхгүй. Тэгэхээр нэг шүүхчийн шийдрээс хамаарат ийм одоо улс орны шинжтэй хөгжлийг дэмжсэн шинжтэй бас асуудлууд зогсоод байж болохгүй. Нэг компани одоо лобби хийгээд бас шүүхтэр ийм том улс орны хойшин чангаас асуудал дээр байж болохгүй гэдэг л ийм агуулга бас цаана бас байдаг юм аа. Тэгэхээр энэ талаасаа бол аль аль талтай навч үзэхстэй л гэж бийлээ. Энэ талаасаа бол засгийн газрын байр суурьтай байна. За дуурай. Тийм, өчигдөр арчилсан нь удирдлага мэдээлэл хэлээ л дээ. Тэгээд эрдэн дарга тэргүүтэй арчилсан мэдээллүүд бол үн дэлгэхтэй ингэж ярьж байна. А жижигнүүлдэрийн зээл дэмжих сангаас авсан зээл концессийн хэрэгт бол одоогийн улсын хурлын 50 гаруй гишүүд бол холбогцсон гэж өчигдөр одоо хэлж байна. Жоор парламентын нэг хэсэг шүү дээ. Эрдэн нугаа чинь арчилсан намын дарга хийгээд улсын хурлын гишүүн байж байгаа. Тэр энэ хүний одоо яриа хэлцэл. За дээрэс нь шүүхэн байгууллагууд удаа дараа прокурорын байгууллагууд бол асуудлаа тавьсан, шалгасан. Тэгээ энэ жижиг дүнд үйлдвэрийг дэмжих сангийн гих одоо хэрэг өөрөө мандахтаа бол өөрийн чинь санаачилсан дээр бүртгэл цэг юм байна гэдэг вебсайтыг олон нийтэд одоо ил тат болгосон. Энэ асуудлаар уг асуудлыг бол гаргаж ирсэн. За үүний эн чинь бас одоо шударгасны нэг хэмжүүр те юмыг одоо ил тат болох ийм сайхан үйлдэл боллоо гэд нийгэмл харсан. За яг гэдэг үлтер чинь наан нь л даа гүйцэтгэх захирлууд ажиллаж байдаг компаниуд дээр ингээ харгалаа нэг хин нэг цаана эцсийн бадам дорж байж байдаг цаад эцсийн эзэн буюу үүсгэн байгуулагч хувьцаа эзэмшгийн мэдээлэл бол нээлттэй болгосон. За ингээд уг санг бол 2008-9 оноос хойш жижиг дүндүүдийг дэмжих сан ажиллахтаа нийт 400 гаруй тэрбум төгрөг буюу одоо Америк долларыг шилжүүлвэл 1.4 тэрбум орчим Америк долларын одоо зээл гаргасан байна. Энэ их хэмжээний зээл гэдэг бол өөрө 20 сая төгрөгөөр хөдөл 20 мянган ажлын байр бол 20 сая төгрөгөд 20 мянган ажлын байрыг дэмжих юм. Тэгэд ийм тэгвэл одоо Монгол Ард Намын өрөө хөлбөт хэрэгжих нь шүү дээ. Тий, одоо ингээд хувь санаачлаад байгаа 20 саяхны нэг нь л одоо энэ өөрөө бий болгочих хэмжээний зүйлээс багхгүй 20 мянган ажлын байрыг дэмжих ийм боломжтой. Энийг та ял тод болгосон. А ирж байгаа хариу зөвлөлт нь таны
одоо ажлыг шинэ цэгийн газар авсан гэж надад бол харагдчаа. Нийгэм бол тэрийг бол ойлгочоо. Тэгэхээр та ер нь ямар буруу зүйл хийсэн юм бэ? Ягаад сайн зүйл хийчихэд эн чинь ингээд буруу болчихов? Олон улс төрчд ирэх ашиг хүндчихв. Ийм ер нь яасан шүү ер нь юу болчихов? Намдар цайдын зүгээс бол нэлээд удаа дараа шахалт ирсэн гэж би одоо ойлгосон шүү дээ. Өөрөд чинь. Ер нь бол яг нөгөө хоо улс төрчдийн хувьд гэх юм бол яг нэг битэр чинь нэг жил гар л хамтарч ажилласан шүү дээ. Тэгээд нөгөө суур нь бүр тэрнээс өмнөх байхгүй одоо бүр ухаад үзсэн л бүр баг 10 жилийн өмнөөс юм байдгийн шүү дээ. Аа. Бүр одоо дээр үйсэн. 2008 онд чинь Монгол Ардын нам бас олон судал аваад Улсын Их Хурлын дарга дэмбэрэл болоод дэмбэрэл даргач бид нэг Америкт сурж ирсэн шүү дээ. Тэгэхэд чинь шаардлагаар дараа дамжуулаад Их Хурлын тамгын газар хуулийн асуудал хариуцсан нарийн бичгээр ирээ. Одоо хууль шүрддэг төрчтөгтэй хүн хэрэгтэй байна. Одоо 11 жилийн өмнө шүү дээ. Тий, одоо 11 жилийн өмнө. Тэгээд ерөөсөө баг өвтөр төргийн 7 хоногийн дотор иргээд. Монголын төрд удаа байдаг. Тэгээ чи одоо ямар би нутгаасаа дорндоос ямар хот орох гэж байгаа биш. Хаалаа бүх юм аяад чинь ярьж бас өө одоо яаралтай иргээд. Тэгээ ерсэн чи байдгүй. Тэгээ гэртээ байгаад байдаг сар байдаг нөгөө байдаг. Тэгээд гэсэн чи сүулдэ юу болох гэж. Өө энэ ямдарч л одоо ерөөсөө инхвирээс өөр хүн байвал хэн ч хамаагүй. Энэ үнийг л тавьж болохгүй гэж л хэлж ирсэн гэсэн. Яа гэдэг юм. Харин тэгэхээр чинь нөгөө бүр суур бол их холын юм байгааз. Тэгэхээр ер нь бол яг хөө тэр хүндээч бас биш юм шиг байгаа мó. Одоо би одоо 20-ийнт хүүхд одоо ямар л ирэх ашиг байв гэж. Ямар баймиргүй юм дээ. Ямар л юм баймиргүй. Гүү ямар л өмч хөрөнг байв гэж ямар алдан тушаал булаацлан ч гэж юу байдаг юм. Байхгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг хөө ана хуулийн салбарт ер нь их тийм одоо өөригөө хууль гэж их дархалж орон зайгаа тэлдгэлтэй. Тэгээ ер нь бол одоо өөрийн байтугай өөрийн дээд үе өөрийн үе доод үе гэдэг ингээд ер нь л байх болгочтгий штэ. Яаж хийж байгаа л. Тэгээ тийм л юм байдаг юм бол би зүгээр боддгий штэ. Тэрнээс бол нэг тийм хуулийн одоо зарчмууд гэдэг юм уу юм дээр одоо тийм маргалж аж муудалцаа тийм бол байдгүй байсан шүү дээ. Ер нь ажил хэргийг ямар ч тийм байхгүй. Одоо хуулийн төслүүдэд би хууль зүйн яамд хатаал хариуцчихсэн шүү дээ. Хууль зүйн бодлого. Тэгэхээр энэ 10 хэдэн хууль хийх ёстой шүү гэдэг одоо үүрэг чиглэл даалгавар гэж байсан. Тэднэр бүгд бэлтгэдэл ширээн дээр нь тавигдсан. Тэгэл одоо тэр ажил одоо буруу байсан ч гэдэг юм. Хуулийн тодорхой төсөл зарчим дээр одоо ийм бодлого хэлээд байхад өөрөөр нэм үү эсвэл биелүүлэхгүй байж гэдэг юм уу? Тийм асуудал бол ер нь байгаагүй шүү дээ. Өөрөөр одоо ч тийм ярьдаггүй шүү дээ. Би одоо дугаараа анзаарч байгаа бол ер нь олон одоо тийм засгийн газрын одоо төлөө засгийн газрын өмнөөс энэ хоёр үеийн цайд багтаа бол оролцож ирсэн билээ. Тийм. Жигруудын эрдэнтэй асуудалтай оролцож ирсэн. Тийм ээ эрдэнтэй дэчийн сувд. Олоо. Хошны асуудал яа олон. Тэгээд ер нь бол 7 хоног болгосон шүү дээ. Олон хурал дээр бас нэлээд тийм бас ялд байгуулж ирсэн. Тэгээ яг зөвхөн заримд бас хууль зүйн яамны сайд ус өөртөө тэг таалагстай биш хандж ирсэн болоо. Гэж л анзаарсан шүү дээ. Тэрийг ариул одоо. Энэ нөгөө жидүүгийн хэрэгээс л олчуулж би бодод агаал та зүгээр яхад миний хараа бодлооч бол яг л энэ чинь өөр айгуу том нийгмийн хамсан нийгэмд байдаг тэр нөгөө баялаг гэх юм уу хүмүүсийн амьдралын их үүсвэрийг тэгш хойрлах энэ одоо юм дээр бас нөлөөлцсөн юм тамжуул ахгүй. Тэгээд одоо нөгөө бүгд тэгш хэрэгтэй гахаа арай илүү ихтэй гэдэг шиг парламентын гишүүд жигдэх юм ингээд хуваалтаар мөнгө авсан байгаа байдал нь өөрөө бас цаана нарийн төлөвлөгөөтэй тэ бодолтой хийгдсэн ийм ажиллагаа байсан юм биш үү. Тэгээд энэний эсрэг ганцаараа энэ тогтолцооны эсрэг гэх юм уу энэ төлөвөөний эсрэг ганцаараа ингээд энийг ил болгоод ингээд ажиллахлаас ч өөрөөр нь ирж байгаа аян гэх юм уу хариу цохилтны юм байдлаар илэрсэн юм биш үү гэж би бодод байна. Тодорхой нөгөө нэг хин нэгний муу үзэх гэж ч юм уу те. Аа. Гараагүй шүү дээ. Тэгээ хууль гараагүй шүү дээ. Ерөөсөө. Тий. Ер нь одоо энэ ганц бүртгэдэх хууль биш л дээ. Олон хуулиудтай холбоотой асуудал байгаа. За тухайлбал одоо эрүүгийн хуультай холбоотой гэхэд 2014 онд одоо Тэмүүжин сайд байхдаа албан тушаалын эрх нөлөөг ашиглах гэдэг юм тэрийг бол хуульчилсан.
төсөл дээрээ бол оруулсан байдаг. Тэр нь юу хэлж байгаа нөхөр одоо өөрөө шууд гар өсөх зурдаггүй. Өөрөө шууд төсөв мөнгө зарцуулдаггүй боловчиг одоо хүн рүү уцаар ярих нөлөөлөх тийм чадвартай. Ус төрд нөлөөх ихтэй. Ус төрийн одоо өндөр албан шалтууд байна шүү дээ. Ингээд тэрийг ажилд авчаараа манай хүүхд одоо байгаа шүүд гээд ингээд захиж байгаа. Одоо бусдаар үйлдүүлж байгаа. Эх нөлөөг ашиглаж энэ үйлдэл гэмт хэрэгт оруул тооцоо гэдэг за асуудлыг бол хуульчлаад төсөл дээр явж исэн. Тэгээ нэг 10 алтуугийн засгийн газар огцроод тэмүүжин сайд огцроод дорлогч уу гарч ирэхдээ тэр зүйлийг нь өөрчлөө хэвчээ. Эрэг үйл дээр. Тэгээ өөрчлөнгүүтээ одоо энэ яг гарын үсэг зурж өөрөө шийдэр гаргадаг албан шалтнуудтай адилхан байдлаар оруулаа хуульчилчихж байгаа хэвхэв. Тэгэхээр энэ дээр юу болж байгаа нөхөр нөгөө гол нөгөө ял завшиж байгаа хүмүүс чинь хэн болж байгаа нөхөр яг нөгөө бусдаар гүйцэтгүүлдэг хүмүүс. За тэр нь бол одоо харагдж байгаа шүү дээ. Бусдаар гүйцэтгүүлэх нөлөөтэй одоо хүн амтан захиж ажилд оруулдаг сүйл янз бүрийн бусдаар тендер мендер авдаг хүмүүс гэдэг чинь одоо ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсээ ингээд мутлаад авчиж байгаа байхгүй юу? Эрэгүү хөлийн хариуцлагаас. За тэгэнгүүт нь нөгөө би чинь байхдаа буцаагаад нөгөө төгөж оруулах гэдэг. Эрэгүү хөлийн төсөл дээр одоо хөлзийн яамны сайтан дээр харах юм бол хуульчд бол анзаарна. Нарийн одоо юм анзаардаг хуульчд бол. Яг нөгөө албан тушаалыг оруулах гэдэгт эрх нөлөө ашиглахыг чинь бас оруулна шүү гэдэг. Одоо энэ төсөл чинь хөлзийн яамны сайтан дээр ороод жил болж байгаа шүү дээ. Ингээ явахгүй байгаа хэвхэв. Сайтын ширээнээс цааш явахгүй. Одоо захиалагч руу очиж шүү дээ. Тэ захиалагч руу. Аа тий. Тэнгүүч чи энд чинь нөгөө энэ төсөл цаашаа ороод батлагдчихвал маш их. Энд хамгийн түрүүнд нөгөө өртөх хүмүүс ч одоо тань хэлж байгаа жилүүчд баг. Жилүүчд. Хамгийн түрүүнд. Ягаад тэгэхээр энэ чи би яагаагүй шүү дээ. Тэр компанид л яасан байлээ шүү дээ. Гэдэг байгаа шүү дээ. Тий. Гэхдээ би нэг гар бичиг өгсөн ч юм шиг өгөөгүй ч юм шиг юм яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө өвөлдүүд ороод ирэх байхгүй юу? Эсвэл одоо би нэг манай хамаатны хүн байгаамаа. Тэгээ танд хүнрүү уцаар хэлсэн юм аа. Гэж байгаа тэр үлж өөрөө үндсэндээ энэ гэмтрийг үйлснэ илчилж байгаа улааж байгаа хэрэг шүү дээ. Мэд эсвэл нөгөө одоо ингээд 60 тэрбум гээл ярддаг хүн амт нь шахсан барьсан л гэдэг. Энэ нөгөө үйлдэлүүдээ хуульчлах хэрэгтэй байхгүй. Бид нэр зүгээр ингээд сенсацлаад одоо яриа л явж яриа л энэ. Энэ ингээд 20 жилийн дараа ингээд бас нэг өөр гурван яг ингээд яриа суучих. Одоо энэ болохгүй. Тэр өстө бүтээхгүй байхгүй. Тэр ч асуудал яа Эрх зүйн төрлийн асуудал нь бол ерөөсөө хууль шүү дээ. Хууль. Хуулиар шийдэжээж эн чинь цаашаа явна. Тийм учраас нөгөө хуульчлийгээд байгаа чинь энэ л та асуудалтайгаа бол хуулийн аргаар тэмцэх хэрэгтэй байхгүй яриагаар биш, шоудох ш. Тийм. Өөрөө бол хэлж байгаа шүү дээ. Ингээд одоо энэ жидүүгийн энд оролцолцсон улсын урлагийн гишүүд бол одоо ингээд төхөн хэлц хугацаа 15 жил гэж ярьж байсан шүү дээ. Тийм. Тэгээд одоо бол энэ байхгүй болсон гэж ойлгож байгаа шүү дээ би бол. Одоо хариуцлал хуулийн хэрэг болсон. Би бас тэгж ойлгож байна. Болсон. Эрэгүү хуулийн 22-2 өөртөө мутлаад авцсан гэж ойлгож байна шүү дээ. Сайнны хөн хэлцэгч байт юм уу? Зөвхөн тохоо захиргааны энэ нөгөө гол ялгаа нь юу нөхөр сая энэ өчигдөр одоо Монгол Улсын сургуулийн хөлс сургуулийн багш Германд бас доктор хамгаалсан яг энэ эрүүг эрх зүгээр монголчорс хоёр хүн байгаа шүү дээ. Тэр эрдэмтэн нэг эрдэм ундрах доктор бас айгүй тодорхой ярьсан билээ нөхөн хэлцэх хуцаа. Ерөөсөө энэ Ром Германы эрхцүүлэн бүлийн системтэй бүх улсад ерөөсөө нөхөн хэлцэх хуцаа гэдэг бол юу гэхээр нөрөөс гэмт хэрэгтнийг илчлэх олж тогтоох хүртэл тоолдог хуцаа. Гэмт хэрэгтнийг барьлал бол тэр тоолох нь зогсоол. Тэгэл тэр цаашаа хэрэг хэн шийдвэрлэх хугацаагаар яваад одоо тэр шалгаж явах хугацаанд тэр чинь тоолоод хугацаа дуусна гэдэг хэрэгсгүй болно гэж ойлголт байхгүй. Ерөөсөө тэр хугацаа дуусахаас нэг өдрийн өмнө ч гэсэн тэрийг олоод барих юм бол тэгэл хугацаа зогсдог. А тэр байтугай одоо Германд бол парламентын гишүүн гэр зэрэг нэг халтчгууд арах хэрэгтэй хүмүүсийн одоо өндөр албан шалтнуудын хувьд бол ол тогтоосноор биш. Тухайн гемтэргийн шинжтэй мэдээлэл олон жил болсноор эсвэл хуулийн байгууллагад тухайн гемтэргийн шинжтэй мэдээллийн өргөдөл мэдээлэл ирснээр шууд зогсдог. Тэгэхээр бол хугацаа хамаг болох. Тэгээ хугацаа хамаг болох байхгүй. Тэр үнийг тэр шүүхээр хизээд хідэн чижиг шалгаж болно. Үнэл юм үйлчлэл бол тэр нэлэрсэл. Тэр мэдээлэл олдсон тул тэр ингээд бүр шалгаад нотлоод ингээд дуустал одоо тэр хугацаа дуусна гэж ойлгох. Манай хүмүүс үйлчсэн байсан ч хамаагүй хугацаа нөгөгцсөн бол хаалаа. Анхны шатны шүүхэн шийдэр гартлагчж байгаа байхгүй. Тэр анх шатны шүүхэн шийдэр гартлах хэр чин одоо та бүхэн анзаарч байгаа шүү дээ. Хөгжлийн банкны хэрэг дээр 3-4 жил зөвхөн шалгаж байгаа нь явж байна. Тэ мэ? Нөгөө Дензенгийн хэрэг дээр ч одоо 5 жил
явж шүү дээ одоо ингээд. Тэг ингээд ямар ч үчиртэй ингээд явдгүй. Тэг ингээд нөгөө наа нь шалгаж яах гэж аягүй удаан бариад. Дараа нь хоёр дахь шатанд нь мөрдөн байцаалтанд буцааж яах гэж шүүхээс буцааж яана дахиж шалганаа гэд ян дүрийн үнсэлтэй үнсэлтгүй шалтаг шалтгаан тооч ингээд буцааж яах гэж хугацаа авч жагаад. Тэгээд яг хугацаанд дуусан гутны шүүхтэр очиад шүүхийн бас буруу биш. Энэ шийддэг. Гэвь тэгээ энэ шийдсэн чинь хугацаанд дууссан байна гэж хэрэгсэхгүй болох. Тийм хугацаанд дууслаа. Тэгээ сая бол яг тийм асуудал гарчлаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ одоо нэгэнт энэ одоо өөрчлөлт бол байна шүү дээ. Үнэхээр одоо авилгач одоо хүмүүст ял завшруулсан гэдэг бол ойлгомжтой бөгөөд эрхцүүн тогтолцооныхоо хөвдөж Ром Герман эрхцүүн бүлд ийм ойлголт байхгүй буруу болсон гэдэг нь нотлогдчиход шүү дээ. Шинжлэх ухааны талаасаач, онол талаасаач, практик талаасаач. Тэгэхээр одоо энийг яалтаа өөрчлөх засах хэрэгтэй шүү дээ. Ерөнхийлөгч үрц санал гаргаад одоо эн чинь бас хоёр долоо онцлоо. Тийм го хулгай энэ хууль болохгүй байгаа гэвэл мэдээд байгаа юм бол тэг яалтаа засахгүй ингээд яагаад ингээд бас хугацаа аваад зориуд байгаа даа юм бэ гэдэг асуудал бас байгаа байхгүй. Би бол нөгөө яамд ажиллаж байхдаа бол энэ угаасаа болохгүй байх гэдэг юм болохгүй гэдгийг бол угаасаа мэдчихсэн шүү дээ. Бид нар нөгөө хууль санаачлагчд бол энийг оруулаад энд ноцтой нэг хоёр асуудал одоо байдаг нь нэгдүгээр их хурл дээр их хурлын дэг зөрчигчдийн хуулийг өөрчлөлт хийсэн. Яагаад дэг зөрчигдсэн гэж хэлж байгаа вэ гэхээр хэрэг хөвөн хилэлцэх хугацааг хууль санаачлагч уу засгийн газар хууль зүй яа огт хөндөөгүй байхгүй. Нэгэнт хөндөөгүй учраас хөндөөгүй заалтан дээр их хурлын гишүүд санал гаргаж өөрчлөлт хийхгүй байдаг. Тэгэхээр хөндөөгүй заалтан дээр санал гаргаж өөрчилсөн гэдэг чинь дэг зөрчиж гэнэ гэсэн. Энэ бол цэц дээр очиж шууд унана. Одоо чи юм болцлоо инхээр хэлжээ. Халаасны холгач чинь одоо эд зүйлс гар утас хөрхий тий одоо тэр жижиг сажиг хулгайлт. Одоо жинхэнэ хулгайч нар хууль хулгайлж эхэллээ. Хөрөлөл хуулиас өөрчлөлтөө таалагдаагүй хохиролтой эрх ашигын хүндсэн зүйл заалцуудыг одоо аваа сурчлаа. Аваад хармалчдаг. А хүсвэл хууль гаргаж асуудлыг шийддэг бол манай улсад одоо шийд хуулийн хулгайч чинь илүү аюултай байгаа ч гэдэг. Карманы хулгайч одоо яг нэг тодорхой ойлгомжтой хохиролтой энэ нийгэмд харагддаг үнийн дүнтэй хохиролтой жижиг хулгай. А нөгөө хулгайч нар чинь нийгмийн бүхэл бүтэн бүтц систем тогтолцоог хулгайлах. Шадар усны системийг бүр нурааж. Шадар усны системийг нурааж. Тэгвэл энэ дотор яаж юм гэхэлээ өөрсдөө юм тэргээс одоо хацалж яах. Чөлөөлөх. Чөлөөж яах. Чөлөөлөх. Одоо тэр магадгүй тэр ил тодын хууль одоо янз бүрийн хуулиуд байсан. Өршөөлийн хууль энэ төр. Ингээд энэ хуулиудаар ингээд асуудлыг хуулиар шийддэг юм тогтолцоор манай нийгэм яваад байна л да. Оролбол одоо шаардлагатай албан тушаалтнаа одоо хууль гаргаж чөлөөлөөд хууль гаргаж томилоо явчих. Тэгэхээр одоо ингээд хуулиар ингээд бид эрхцүү төрмөнд л дэ хуулийн доор хуулиа зохион байгуулаад тэрнийхээ хүрээнд дотор амьдрах хэвээр алтан одоо цагираг гэж ярьдаг тийм. Тэн дотроос илүү давж гიშих хэсвэ. Ингэж амьдрна. Гэтэл чин цаашдаа ингээд хулгайгаа хүртэл хуулиар хийгээд сүултө хуулаа хулгайлчихдаг болчихлоо шин. Энд чи өөрө шудраг юм уу? Энд чи өөрө ингэж болдог юм уу юу? Тэгээ хүмүүсийн нөгөө мэдлэг боловсралгүй байдал одоо мэдээлгүй байдал. Мэдээлгүй байдал дээр их тоглож штэ. Одоо ингээд хүмүүсд бол нэг өгөөш өгчөж байгаа. Энэ шууд хэлэхэд хард ирэгдэт. Нэг хэрэг гэдэг ингээд трийг ингээд бүр сенсацлуулаад таас үдшгүй муухай амт ингээд нөгөө хэд тэгэхин бүгдээрээ ингээд баалж ах хооронд нь араар нь яаж гэнэ үү? Өөр юм. Араар нь айгүй том. Уусантай хэрэгтэй бол цаархаагаа хаалгаа өөрчилчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ эрүүгийн хууль гэдэг чи өөрөө их чухал хууль аа. Одоо энийг яаралтай өөрчлөх хэрэгтэй. Бас шийдэл байгаа юм. Шийдэл байхгүй ш бас байна. Одоо би бол юу гэж бодож байгаа хэрэг одоо нэгдүгээрт нэг юм асуудал байгаа. Хөө хилцэх хугацааг нэгдүгээр засгийн газар түрүү хэлсэнчлэн тэр 16 онд одоо миний би дэд сайд дээр ажиллаж байхад хөндөөгүй байсан. Оруулаагүй байсан. Тэгээд 7 сарын 1-ээс батлагдсан гут дараах нь ерөөсөө 18 оны 3 сард нь энэ болохгүй байна гэдэг юм ерөөс энэ ч ойлгомжтой байхгүй. Энийг буц энийг анхны нөгөө засгийн газрын өргөн барьж яснаар буцааж болгоё. Энэ ч болохгүй байна гэдэг хуулийн төслөө бэлдээд энэ чинь бүр 3 сард хөөс хөвлөх дээр 450 хуульч оролцсон том зөвлөгөөм болоод эндээс зөвлөмж гараад тэгээд хуульзан байнгын орноос гэсэн энэ эрүүгийн хуулиа дахиж авч үзэх хэрэгтэн дахиад өөрчлөөд одоо хуульзан яамны вэбсайтн дээр 6 сарын 22-ний өдөр тавигдсан эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл чинь бэлэн байж байгаа шүү дээ. Энэ төсөл чинь бүх яамдаас нь санал авахцсан. Бүх газруудаас нь санал авахцсан.
ажлын хэсэг нь хурлаад үлдэх би өөрөө ажлын хэсэг нь хэлсэн. Тэгэхээр хөөц хуцаага буцаага өөрчлөөгээд төслөө яваад одоо зөвхөн засгийн газарт орох дутуу байгаа байхгүй. Ингээ жил болчих. Мэдээ хэлж штэ. Дахиад жил дарчих. Дахиад сайдын ширээнээс цаашаа явахгүй. Тэгээ энэ хөөц хуцаага одоо өөрчлөх асуудал чинь төсөл нь угаасаа бэлэн байгаа. Жилийн өмнө бүх яамдуудаас санал авагдсан өөрчлөхийн төсөл чи одоо бэлэн байгаа. Хамгийн гол нь энэ жилийн хугацаанд чинь саяны ингээд жилийн өмнө батлсан бол саяны авилгын хэрэг чинь ингээд хэрэгсэхгүй болохгүй байна. Ингээд байсан байхгүй юу? Тэгээ энэ зарим хуулийг болохоор одоо анзаарчих. Аюулгүй зөвлөлд эрх мэдэл олгосон хуулийг бол ерөөс ганцхан өдрийн дотор батлчихж байгаа. Нэг өдөр батлах. Гэтэл ийм чухал хуулиа болохоор ерөөсөө аваадарчих. Жил дарчих байгаа байхгүй юу? Ингээд хүн огсруулах хуулийг ч гэсэн ганцхан өдөрт бараг батлаад ингээд. Тэгэхээр чи энэний цаана бол тодорхой одоо би бол хэлээд байгаа шүү. Тодорхой өөрсдийнх нь одоо үйлдэлсэн сонирхлын зөрчилтэй юм хэрэг байна. Зориуд хөө хэлцсэн хугацаагаар дарж хэрэгсэхгүй болох гэж байгаа үйлдэл учир холбогдол бас байна. Энэ чинь тэгээд одоо хууль зүснээс гадна баг гэмт хэрэг юм шүү. Иннээс илүү том гэмт хэрэг. Иннээс илүү хууль хулгайлж, хууль одоо онгойлгож, нээж, хааж гэмт хэрэг үүлдэх боллоо шүү дээ. Тэгээд энийгээр чинь маш олон үйлдэл, маш олон гэмт хэрэгтнүүд одоо цугварч гарч байна шүү дээ. Одоо нодин жилийн яг жилийн өмн юм байна. Одоо 5 сар тий. Жилийн өмнө улсын их хурлаар мөнгө угаах терроризмтэй тэмцэх тухай хувьд нэмэлт өөрчлөлт орж ирсэн. За энэ хуулийн өөрчлөлтийг бас батлуулах ажил хийх бас миний бие өөрө ахалж ирсэн. Бас батлагдчих байсан. За одоо энэ оны намар манай улс мөнгө угаах терроризмтэй тэмцэх олон улсын байгууллалт тайланга эцэлж хамгаална. Тэгээд цаарл харлуу орох уу гэдэг тэр одоо шийдэл гарах юм. Одоо усаараа одоо хар цаарл бол чагсаалтанд орж хориг тавиулах уу гэдэг шийдвэр чинь энэ намар гарах гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр манай улсууд чинь энэ мөнгө угаахтай тэмцэх тодорхой үйлдэлүүд хийх хэрэгтэй. Тэгээ олон улсын 17 он 7 сард энэ 2-нд миний би энэ анхны тайланд олон улсын байгууллагууд төр хамгаалж ирсэн. За тэгээд бол хар цаарл чагсаалтанд бол оруулаагүй. Тодорхой одоо тэнцэнгийн хугацаа авсан. Энэ хугацаанд энэ хуулиуд бас өөрчлөлт шинжилгэж боловсруулсан болсон байх нь шүү дээ. Үйлдэлүүдэд хийсэн гэсэн. Тэгээ энэ дотор яригдчихэд бол одоо их ноцтой ноцтой юмнууд их байдгийн. Тухайлбал манай улс яг 17 оны 7 сард намайг тайлан хамгаалж мөнгө угаах гэдэг зүйл ангаар шидэгцүү байхгүй. Тэрх шиг нэр байхгүй тийм. Байгаагүй байхгүй. Тэгэхээр олон улсын байгууллагууд чинь мөнгө угаахтайгаа эвлэрдэг хаацаалдаг шаардлага тавих нь зүй ёсны байгаад байгаа зүйл. Нэг ч хүн шүүхээр шийдэгдээгүй. Тэгэхэд яагаад шүүхээр угаадгүй юм биш үү манайх ерөөсөө? Үгүй яагаад шүүхээр ороогүй юм бэ гэд үзсэн чинь би судалцахгүй юу? Би чинь нөгөө өөрөө ажлын хэсгийг ахалж исэн олон улс тайлан амгаад чинь бүх хэрэгүүдийг авч үзэж чинь. Ямар учир шалтгаанаар манайх ер нь ийм байдалд орцсон гэсэн чинь улсын их хурл дээр хоёр удаа мөнгө угаах гэдэг зүйл ангийг өөрчилсөн байдаг. За энэ яагаад ингэ өөрчлөлт орцсон юм бэ гэд үзсэн чинь тухайн үед мөнгө угаахтай холбоотой хоёр томоохон гэмт хэрэг хууль яналтын байгууллагууд илрүүлээд шалгагдчихсан байна. Яг шалгагдчихсэн чинь тэр нөгөө шалгаж байгаа зүйл ангийн улсын их хурл өөрчлөлт авчихсан байна. Тэр хэний үед вэ? Тэр чинь. Тэгэл нөгөө хөл шудрах сайдын мандал одоо үед авахгүй. Тэгэхэр чи энэ сэтгэлгээс өөр аргагүй болж штэ. Энэ юу ямар учиртай? Захиалж энэ ямар учиртай одоо юу үйл явдал бас болоод байгаа юм бэ? Тэгээ хууль яналтын байгууллагуудыг одоо ингээд бурууж чийл энэ нэг бүлэг юу яадаг гэдэгчтэй байхгүй байгаа зү? Байхгүй. Хин яг гол асуудлын үг болчоод хин рүү юмөө чихэж хаацаалаад өөрөө цэвэрхэн сугарч үлдээд байгаа нүгд чинь ойлгомжтой болсон байхгүй юу? Тэгээ за энэ асуудал бол ер нь энэ хууль засаж өөрчилж энэ хийдэг энэ ерөөсөө юм бүр нарийн тийм хулгай аргатай юм байна. Нэмэлт өөрчлөлт нэртэй сайхан тий? Яг үнэ хэрэгтэй бол засвар. Оо энэ чинь одоо жишээлбэл бүр ийм сонин өөрчлөлт бүр хийгдчихсэнийг би нөгөө мэдчихэж байгаа байхгүй. Одоо хүмүүс ингээ авилга өгсөн хүмүүс хариуцлага хүлээхгүй болчвол хүмүүс авилгыг илчлэн шттэ. Мөн үү? Тийм. Одоо тийм болцсон биш үү? А тийм болцсон. Шинэ хуулиар тийм болгосон. Энийг бол харин зүтгэж байгаа болгосон. За тэгсэн чинь энэ 2 оны хуульд байжсэн чинь энэ ингээ авагдцсан байдаг байхгүй. 2008-аас 12 оны үед бас авагдсан тийм. Нөгөө заалт нь ингээ авагдсан байдаг гэхдээ. Энэ одоо яа хэзээ юм хэн авагдсан гэж гайхаад. Хөөгөө үздээ. Тэгээ хөөгөө үздэн чинь мөр шаад өөр хууль дагалдуулаад нэмэлт өөрчлөлтгөр нөгөө заалт чинь ерөөс нөгөө хүн анзаарахгүй нөгөө гişүүд анзаа дах хуулийг хүн анзаардаг байхгүй.
том хуулийнхаа юмыг тойрч ярьж байгаа. Тэгш энэ лобби гэдэг тэр. Тэгээ даг хуулийг бол ингээд тэр дагж байгаа тэр хуулиудыг баталцахгүй гэж зүгээр ингээд ингээд явцдаг тийм дэхтэй. Тэгснэ даг хууль руу оруулаад тэрийг аваачих. Тэгэхээр энэ юу болж байгаа нөхөр тухайн үед нэг авилга авч ирсэн эрх мэдэлтэй хүмүүс яаж гэнэ үү? Нөгөө авилга өгч ирсэн хүмүүс нь өөрсдөө нэлчил дараа нь янз бүр болохыг гэдэг утгаар а чи авилга өгснөө илчлэх юм бол чи бас шоронд орно шүү гэж айлах гэж. Тийм тийм. Өөрийнхөө авилга авсныг илчлүүлэхгүй байхын тулд тэр хуулийг өөрчилсөн байна шүү дээ. Түгэн. Одоо авилга авах хүүдэд нээж шүү дээ. Онгор хуулдаж шүү дээ. Харин тэгэхээр хүний нүднээс юм одоо анзаарахгүй байдлаар ийм хуулийн арга бас харгаар ийм үйлдэл байдаг юм байна шүү гэдэг ихтгэл үншил бол одоо ажиллах хугацаанд их хатуу ойлгож авсан да. За ийм одоо манай Монголын нөхцөлд бол одоо хүмүүс хийж байна. Авилга цэцгэлээ л гэж хэлж байна. Энэ чинь нөгөө би нөгөө хуулийн аргаар тэмцэх ёстой гэдээ яриад байгаа. Одоо жишээлбэл ингээд өдөр тутам улс төр хэвлэлийн сенсацтай ингээд үйл явдлууд ингээд болоод өчигдөр ихтлээ. Наримтын цэсэнгийн газар гэж байхгүй болчихлоо. Энэ ихтэмэр энэ хүүхдийн сургууль юуны талбай гэж алах. Спортын талбай байна. Оо ингээд нэг гээд яриад нь шүү дээ. Тэг яга хуулиас суу. Юу хулгай их боломж олгосон хууль байгаа юм байна шүү дээ. Асууд тийм үү. Тэг яга ингээ 20 жил зүгээр ингээд энийг зүгээр ингээд яриа сонгуулийн сэдв болгоол нэг хулгайч нэг хулгайч нөгөө хулгайч шүүмтлэх сэдв болгох ингээл байгаад байдгийг. Энийг юутай холбоотой байна гэдэг үтсэн чинь ерөөсөө төрийн өмчийн багцуулалттай холбоотой. Тэр тусмаа газрын хөлтэй холбоотой. Яагаад суураар нь авч үзээд энэ одоо ашигтмалтмал энэ бүх юм ингээд баялагын тэгш бус хуваарлтууд болоод үтсэн гэдэг дээр судалгаа хийгээд үзэхээр анхнаас нь төрийн өмч гэдэг юм аа маш буруу болчихсон. Манай улс. Төрийн өмч гэдэг нь яг хувийн өмч шиг зохицуулцтай болчихсон байгаа байхгүй. А хувийн өмч гэдэг бол одоо энэ гар утсаа би одоо зарна уу, өрнө үү, эвдлэн үү одоо заагаа хэдэн үстэн миний асуудал үү гэдэг. Өөрийн асуудал лээ. А гэтэл төрийн өмчийн харилцаан дээр болохоор тухайн үеийн шийдвэр гаргагч нар дээр нь тийм эрх мэдэл олгсон. Өөрөө хувийн өмчшгээ зарцуулах боломж олгосон хууль байгаа хэрэг. Тэнгүүд найрамд цусланган газар ч юм уу. Эсвэл найрамд цусан чинь хүүхдгээр нийгмийн хамгааллын сайд байж шүү дээ, тийм үү? За тэр сайд юм уу? Эсвэл одоо энэ хажуутлын хүүхдүүд урлан бүтээгдэхүүн гэсэн чинь хүүхдүүд урлан бүтээгдэхүүн захирал нь юм уу? Нөгөө төрийн буюу нийт ард түмний мэдэлд байдаг өмч хөрөнгүүдийг өөрийнхөө юм шиг зарцуулдаг. Нөгөөд үлдмэй газрын хэл. Тийм, төрийн юмч байх. Өөрийнхөө юм шиг зарцуулдаг. Даргын юмч гэж байгаа юм биш үү? Хуультай байгаад байгаа хэрэг. Тэгэхэр чи хулгай байлгүй яах юм. Тэгэхэр чи авилга байлгүй яах юм бэ? Аа, зөв зөв. Тэгэхэр чи хуулаа засахгүй. Тийм, урлан бүтээгдэхүүн иргэн дойрны одоо бидний мэдж байгаа газар бол одоо мөнгө хаана орохгүй ойлгомжтой шүү дээ. Гэхдээ энэ чи захирал нь орон байр нэлээ олон орон байр аваад газар өгсөн гэж яригддаг шүү дээ. Одоо ойлгомжтой болчихсон шүү. Тэгэхээр тогтоход гараал л шүү дээ. Тийм шүү дээ. Энд чи ойлгомжтой болчихсон. Одоо ингээд аймаг сумдын засаг дарга нарыг ингээд хараад байгаа чинь дандаа тэнд нэг ашигтмалтмал уул уурхай үйлчилгээ компаниус худалдагдсан байна гэдэг шүү дээ. Яагаад гэхээр тэнд хүнд чинь тийм эрх мэдэл олгочиход байгаа байхгүй. Тэр газрын доорх баялаг уу юу? Нийт ард түмний мэдэлд байх хэвээр өмч хөрөнгийг тухайн үе 4 жилийн мөчлөгтэй явж байгаа тэр устрын албан шалтан хувийн өмчгөө шийдвэр гаргаж мэдэх эрхийг олгосон хууль байгаад байгаа учраас бид нар чинь авилга аваад байна шүү дээ. Тэгээд тэрч буруу болчиход байгаа. Тийм. Одоо нэг юм харагдаад байна. Хөлчөө сая өөрөө чи ярианс ч ойлгож авал. Асуудал нь хууль тогтоогч нарт бас байна. Хууль сахиулагч нарт биш юм байна гэж би бас ингэж бодож байна. Тийм. Одоо жишээ нь хууль тогтоогч нар ягаад 6700 гараа тэр 4 жилийн мөчлөгөөр нэр дэвшээд байна. Энэ хууль тогтоогч болох гээд их хурлын гишүүн болох гэж хүмүүс төвшөөд нь шүү дээ. Тэнд нэг тийм нөгөө улс төрд нөлөө өгөх албан тушаалтан болоод төсвийн ерөнхийлөлийн захирагчдаар сайдыг томилдог эрх мэдэлээр очих гээд байгаа байхгүй юу? Тэр үүдэл мөнгө захиран зарцуулдаг хүнийг томилоод тэр хүний дарга нь болж аваад улсын хурлын гишүүн үүд сайдын дарга болчиход байгаа. Яг бол би чамайг томилдог огцруулдаг конопи эрхтэй гэж. Тэгээ энэ л хүмүүс яагаад зүтгээд байна? Нэгдүгээрт хоёрдугаар гэдэг чинь одоо ингэ тайлагддаг шүү дээ. Хуулийн хулгай хийж болдог, засвар хийж болдог, хуулийн лобби тамхины татварыг одоо багасгаж болдог, онцгойг өөрчилж болдог, тийм ээ, онцгой татварыг. Тэгэхээр энэ одоо юмнуудыг засаж залах хэрэгтэй байна. Үндсэн хуулийн нэмэлт орчуулт юмнуудаа оруулмаар байна. Тэгэхгүй бол энэ давхар дэлийг одоо дан болгомаар байна. Эндрийн төсвийн тэр одоо задлж улсын төсөв жил болгоны төсвийг авч задлаа 76% тойрог руугаа чирдэг энэ байдлыг болиулаад дүнгээр нь баталдаг болгох тийм ээ. Хоёр эрх мэдэл байгаа юм.
цайдыг томилдог их мэдл буюу одоо нэг гүйцэтгэх засаглалыг гартаа хийж авдаг дугаар ерөнхий сайд болж гэнэ гэсэн үг шүү дээ. 76 77 дугаар ерөнхий сайд болдог энэ асуудлыг дээрэс нь мөнгөний эрх мэдлийн асуудал энэ хоёрын одоо өөрчлөлт маар. Түнс бид одоо хууль тогтоогч нар руугаа бас хууль тогтоогч нартайгаа асуудлаа ярьж өөрчлөх тухай ярахаас биш энэ нийгэм өөрөө тэгж ярахаас биш хууль хэрэгжүүлж байгаа сахиулагч нартай бол бас ярмаар. Одоо хамгийн сүүлийн кейс биш би уучлаарай яриад ятчих. Сая ингээд ирүүлэн шүүсэн асуудал гараад хуулийн байгууллагын ажилтнууд албан үүрэг одоо хорц генералаас ахуулаад албан үүргээ гүйцэтгэснийхээ төлөө ингээд харагдчих шít. Энэ чинь юу гэсэн үг юм бэ гээд цаашаага оо хууль тогтоогч нар болохоор хамаг хууль завруулчдаг. А хууль хэрэгжүүлж байгаа хүмүүс нь дараа нь ямар ихтгэл өнөмчлөөд тагнуулын байгууллага тий шүүх прокурорын ажилтнууд нөгөө хүнийг шүүж чадхаа байж шít. Тэгээд томилгоо нь авчих улс төрчдийн гарт орчихсон. Дээрээс нь албан үүргээ гүйцэтгэсний хорлоо одоо ингээд буруутчих шít. Хүн алсан онц ноцтой гэмт хэрэгүүлсэн хүний толгой гээд кофе уулгаж яагаад хэрэг нь хүлээлгэхгүй. Энэ бол байж боломгүй зүйл шүү. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар хүчний байгууллага ажиллахаар ингэ сүлд хэрэгтэй байна. Яг нэрвэдэн шүүсэн та албатай асуудалж энэ Америк таах мэдж байгаа шүү дээ. Нөгөө Гонтанама тий. Бад дээр одоо маш олон террористүүдийг авч хорж байгаа бүр шүүхэн шийдвэр гүгэр шүү дээ. Аа. Шүүхэн шийдвэр байхгүй шүү дээ. Тэр чинь бүр баларсан шүү дээ. Тэгээд бүр нэрвэдэн шүүсэн нөгөө бичлгүүд нь гарсан шүү дээ сүлдээ. Тий. Нөгөө юм нөмөрж байгаа хоош нь болгож байгаа амруу нус цутгадаг тэр чинь хамгийн хүнд ирүүдэн шүүлт юм ба шүү дээ. Тэгээд та тэр зод зэн шиг бол одоо дүрсэн шүү дээ. Тэгээд бүүшээ үе засаг захиргааны үед чинь нэг айхтар шийдвэр конгрессор гаргаулдаг чинь яг нөгөө Америкийн тусгай албад террорист халдлаг террорист одоо тийм сэжигтэн байлаа гэж үзэх юм бол зөвшөөрлгүйгээр устгах эрхийг олгосон нэг одоо тийм хууль гаргаж ирсэн шүү дээ. Одоо манайхаар бол одоо шүүхийн шийдвэргүйгээр шууд хүнийг алж болно. Одоо нэг дайны талбар дээр ихтэй ажиллах нь байна шүү дээ. Хүнийг алж болно. Онцгой нөхөдөл. Тэгэхээр энэ бол хүний эрхийн нөгөө одоо байгууллага хүний эрхийн конвенцүүдтэй бол асар их зөрчилдсөн. Шүүхийн шийдвэргүйгээр устыг алах эрхийг төр болгоно гэдэг чинь гэдэг талаас. Тэгээд дэрийг одоо хамгийн арчлалтын нөгөө загвар болж байгаа тэр улсын нөөрэ хийж байгаа шүү дээ. Тэгээд энд хоёр асуудал одоо яригддаг нь мэдээж энэ шударгасны хэмжүүр яригдчихэж шүү дээ. Үнэхээр террорист байгаад тэр чинь олон зуун мянган хүний амь насан талтах гэж байгаа үйлдэлийг таслан зогсоох гээд тэр нэг хоёр хүний амь бол одоо дэнслүүл юу юм бэ гэдэг тэнд одоо шүүгэн шийдвэр мэтэр хүлээгээд ингээ байх уугүй юу урьдчилан сэргийлдэшээ гэдэг ийм одоо үзэл бодлын асуудал бол одоо ч яригддаг. Тэгээд эрүүдэн шүүсэн асуудал дээр тайлбар хэлж байгаа нь бол ингэж эрүүдэн шүүжээж тэр террористүүдээр чинь тэр цаатлын эзтийн алаа идэх гэж байгаа үйл ажиллагааг тийм ээ тэрийг зохион байгуул сахиужулж байгаа хүмүүсийг чи хэлүүлж авсан юм аа. Тэгээд ингээд олон олон одоо олон Америкчуудын одоо айн насыг харинч аварсан гэж одоо ингэж ярьдаг. За тэр чутгаараа бол бас тэнд оролцсон яасан тэр тусгаалбын хүмүүс бол нэг хариуцлага хүлээлгээгүй зөвтгч энэ ингэж орхисон. Гэхдээ би энэтэй адилхан байгаа юм биш. Энэ хууль зүйн одоо талаасаа болоо нөгөө ийм одоо олон улсын хууль чинь өөрөө хурдан даяарчлагдаад байна. Одоо хуучин бол нэг ийм алгалт шиг гэмт хэргийг бол хүн юм уу компани хийдэг, хуулийн этгээд хийдэг гэж л үздэг ус. Одоо манай 2000 оноос одоо өмнөх олон улсын бүх гэрээ хэлцээрүү тийм манай нэгдэж орж байгаа. Тэгэхээр одоо сүүлийн үеийн чиг хандал сүүлийн үед нэг ийм ойлголт гарч ирж байна. Гэмт хэрэгтэн улас гэж. Одоо улс. За зурсараа гэмт хэрэгтэн. Улас гэдэг тийм ойлголт бас гаргаж ирж байна. А гэмт хэрэгтэн одоо төр гэдэг ойлголт гарч ирж байна. Хулгай төрөө криминалнес төр гэж гарч ирж байна. Өөрөөр хэлбэл хэдийгээр тухайн ард түмнээсээ одоо яг арчсан зарчмын дагуу сонгуулийн аргаар гарч ирсэн ч гэсэн тухайн одоо тэр удирдахч өөрөө диктатор шинжтэй тэр хүний эрхийн суур зарчмын дэсрэг үйл ажиллагаа явуулж байгаа арчсан бус байх юм бол тэр бол гэмт хэрэгтэн төр, гэмт хэрэгтэн удирдахч, гэмт хэрэгтэн улс. Учираас тухайн улс руу дайрч болно. Одоо Ирак руу дайрч болно. Цэргийн хүч оруулж болно. Лив руу цэргийн хүч оруулж болно. Гэдэг ийм бүр томьёол гаргаж ирчихсэн шүү дээ. Тэ мэ? Тий, тэгээд тодорхойлчоод тий. Тий. Тэгэхээр энэ нөгөө өмнөхшгөө бид нэр тогтсон нэг зөвхөн ойлголтоороо асуудлыг ингээд хандаал ингээд яриад байдаг тэр цаг үе чинь бас их өөрчлөгдөв. Энэ хууль эрх зүй олон улсын гэрээ хэлцээ хүний эрхийн
ойлголтууд төрч гисэн шин шин одоо тийм шударгасны элементүүд шин шин одоо тийм кейсүүд одоо гарч ирж байна шүү дээ. Ураа бид тээр нөгөө нэг Килмагийн намыг үзчихсэн шүү дээ. Тийм. Ном. Тэр номон дээр бол ийм баахгүй юу нөө одоо ийм уус дотор уус байгуулдаг гэж. Тэг одоо манай бие бол одоо Монгол дотор уус дотор уус байгуулж. А өөрөөр хэлээд байгаа бол тийм төрийг хулгайлт гэж. Хууль аргаар. Тэгэхээр энэ одоо манай Монгол башгүй. А тэгэд энэ одоо нэг завшигчдын бүлэг гэж байна. Одоо энэ уус дотор уус уус энэ бол төрийн бүх хүмүүс бүх баялагийг одоо эдгээр ингэж өөрийнхөө клиентүүдэд амжуулж мүлждэг гэж. Клиентүүд гэдэг нь юу шүү дээ? Одоо өөрөө гарч дараад өөрөө хүмүүсийг томилдог. Араад дээр хүмүүсээ өөртөө үйлчлүүлдэг. Ийм нийгэм Монгол бий болчиход. Одоо нөгөө өнөөдөр нийгмийн төрөх тэр чинь чаяхт үүссэн мэт. Одоо манай Монгол бий болчиход байгаа. Шатрын шатрын нүгэл байгаа. Тий, тий. Тэгэхээр одоо ийм баах ерөнхийдөө нэг ийм хараад хад нийгэм хөгжих ямар тохиолдолд хөгждөг гэдэг нийгэм дээр гоон бас доош гонжуулна гэж байна. Өөр дараа хийх хаалгууд тэр гонжуул. Тэ доор гоон өргөж одоо тийм голомжинд бас ухаалгууд тэр юм бол дээш өгсөн шат дахиад дээш гарч болно. Энэ бол эрүүл үүсэл гэж авах. Манай Монгол одоо энэ эрүүл үүсэл байхгүй болчихсон. Дээр байгаа нэг тогтцсон. Ман шиг ингээд битэр бармалаа тогтцсон. Доошо буудгүй. Доороосоо нээж хүн дээш нь гаргадгүй. Ингээд явах тэр ингээд нийгэм өөрөө ингээд хөгждөггүй ийм одоо тийм процесс байдаг юм. За би одоо зүгээр ингээд одоо нямдарч сайд хөвдөв би одоо ингээд нэр нь гараад очсон юм чинь. Би ягаад энэ хүн одоо ингээд товт хойцон сайд яг гэдэг юм. Нэг л усыг хүнд дарах ингээд хийх гэдэг нэг хийсэн шүү дээ. Энэ одоо хувь тогтоолтоор яг тэгэхээр энэ тэгэхээр энэ энийг бас ингээд энэ жоохон өөрсдөө хийхэд бол за үнэхээр одоо Монгол ард нам ямдарч одоо гэж хүнд одоо өртөө бол хөдөө шиг сайдаа тавьж болно шүү дээ. Дэд үсэн сайдаа тавьж болно. Тэгтээ хойцон сайдаа содвол мөн. Хойцон сайдаа содлууч хэрэгтэй гэж. Бигээс одоо харж байгаа байхгүй. Тэгжээч энэ ч бас жоохон энэ агаар салхи орж жоохон өөрсөлт орж энэ цай дугаар хавсаад яд тест энэ хууль тогтоохчдод асуудал байдаг ч тийм энэ асуудал жоохон зэрсэх юм шүү. Law makers гэж байна тийм хууль тогтоохчдод хууль хийдэг хүмүүс. Тийм тэрс одоо одоо ингээд хэрэгжүүлж байгаа хүмүүс бол яг энэ нэг хоёр юм системийн бас нэг юм байгаа. Одоо гажуудал гарсан гэдэг шүү дээ гажуудал. Ер нь бол яг би зөвөр ажиллаж байгаа хугацаанд л их тод анзаарсан. Яг хууль зүйн бодлогыг 2 жил хариуцж байхдаа анзаарсан юм бол юу гэхээр хууль зүйн дотоод тэргийн яам өөрөө хоорондоо бас хоёр зөрчилддөг тийм функцийг нэгтгэсэн яам байл. Аа дотоод тэргийн чиг үүргийнхаа хүрээнд бол одоо цагдаа, шийдвэр гүйцэтгэл, хил цагаачлын алба гэдэг юм уу? Тодорхой мөрдөстэй тушаалаар ажилдаг. Аа ийм одоо бүтц байж байгаа. Бай дотроо байдаг тийм. Тэгтэл нөгөө хууль зүйн бодлого яам гэдэг тэр чиг үүргэний яад гүйхээр а тэр нөгөө мөрдөстэй бас тодорхой хэмжээний төрийн албадлах хүч хэрэглэх ийм боломжтой. Аа нөгөө хүчнээсээ иргэнээ хамгаалах. Тэ мэ? Уулна. Иргэнээ хамгаалах. Өөрөөр хэл төр нь өөрөө давхар бас иргэнээхээ эрхийг зөрчихгүй байх. Нэг. Хоёрдугаарт тэр нэгэнт хүч хэрэгсэл зэвсэг техник тусгай арга ажиллагаатай болцсон тэр бүтц чи өөрөө улам бүр одоо тэрийгээ бас ашиглах. Улам данхаах. Улам өөрсдөө ямар нэгэн хуулийн хараа хяналтаас гадна байх сонирхолтой болоод ирдэг учраас хууль зүйн яамныхан чигүүр өгөхөр харин тэднийг хянах. Эргээд хариуцлагатай байлгах. Чиглэлд нь ингээд хуулийнх нь нөө зохицуултуудыг сайжруулах ийм хоёр чиг үүргэн нэг яам уу нэг сайд дээр очихоор зөрчилдөд идэг юм бэл. Тэгээ аль одоо хүний эрхээ боддог тал нь ял одоо тийм сайд очивол тэр чиглэлийнх нь хууль амилдаг. Аа дотоод хэрэг буюу ингээд хүнийг айлгадаг барьдаг ийм сайд очивол тэр чиглэлээ илүү чангалдаг. Одоо шорон гэндан барих тэр чиглэл рүү илүү анхаардаг. Ингээд зөрчилддөг юм байлаа. Тийм учраас ер нь бол миний бодсон бодол бол энэ хоёр чиг үүрэг бол салах хэрэгтэй байна. Нэг хүн дээр төвлөрч болохгүй юм байна. Тийм байна. Аа нэмдэр цай сайн муу тавьж явахгүй. Манай хүн бол үндсэндээ дотоод хэргийн сайдыг сайн гэдэг байгаа юм баггүй. Дотоод хэргийнхээ сайдыг. Тийм, хууль зүйн биш. Тийм, хууль зүйн сайдынхаа ажлыг хийхгүй. Дотоод хэргийн сайдыг л ажлыг л хийгээд байгаа юм баггүй. Тийм, сайд хүн байна тий. Тийм, тэгэнгүүт нөгөө хууль зүйн асуудал нь орхигдоод тий. Тэрлүүгээ ажиллах гэнгүүт манай дандаа ингээд дотоод хэрэг талаас нь асуудалд ингээд ханддаг учраас хүний эрхийн талд гарч ирж байгаа юмнуудыг бүгдээ нь хучин дарддаг явуулдаг тий. Ингээд зогсоочдаг юм уу тий. Яг дотоод хэрэг талаас нь нөгөө өөрийнхөө эрх мэдлийг батжуулах, тэлэх тий. Өөрөө тэндээ одоо тэр генерал хурандаа нарыг захираад өөрөө мэдээ сууж явах тэр эрх мэдлээ улам батжуулахыг бодоод байна шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө юм хатгалаад байгаа учраас энэ хоёр нь нөгөө зөрчилдөв. Та одоо бид нэг цаг ингээд энэ үндэлт хийж хандчих. Тэгэхээр яг хуу
манай дураас хийжсэн энэ бол Монгол ардын одоо нам бол дотроос ирүүл байна, ирүүл сарвал хүчинч байна, тэ сөрөг ар хүчинч байна. Тэг юм харагдаж штэ. Тэгээ тэр намын одоо тэр хяналтын ерөнхий ороо бол ус тодорхой хэмжээгээр зөв зөвтэй шийдвэр гаргаж инж харж штэ. Одоо ардынас эд дам бочор гэсэн хүмүүсийг бол одоо тодорхой тодорхой ийм үйлдэлтэй юм. Одоо энэ хүмүүсийг уус тэр нэмж зөв гүйсэн шийдвэрийг миний ойлсоор бол одоо нэгэн үүртэй гэсэн нэ. А тэгээд одоо энэ байдлыг одоо нам нь яаж харж байна, өдөр цөлний яаж харж байна, намын дараа нь яаж харж байна гэхдээ хаацал авч үтэж байгаа гэж харагдаж байна. Өнөөдөр. Өдөр цөлөөр. За ардаас эд бол дам бочор хоёр бол одоо бас яг өнөөдрийн нөхцөл байдал улс төр нэмж үлэх ус учраас хөрсгөн бүлгээс гарч нөгөө бүлгээр орох чиглэл хандал гарч байгаа. Энэ бол засгийн газрын докторгүй байдал үсэх хөрсгөн засгийн газар унах гэдэг юм уу? Ийм асуудал өнөөдөр үүсээд байгаа гэсэн одоо ийм одоо мэдрэгдэж байгаа байхгүй юу? Тийм учраас эхлээд хуулиа яаралтай засаа одоо болохгүйгээ бид бүгд ойлгосон үйл явц ерөөс. Энийг хийхгүй ерөөс. Тэгээд энэ дээр дөрөөлсөн тусдаа намын дотоод устдэр сайн явчлаа шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо тэр гоо ардна дарга өөрөөр хэлжлээ шүү дээ. Говалтай аймаг тойрог миний тойргийг хулаачиж энэ дээр дөрөөлөөд энэ дахиад тусдаа нөгөө асуудал үүсэж байгаа. Энд нь зодоонд нь манай хяналтын ороо орж ирч. Хяналтын ороо. Би бол яг хяналтын орооны тэр юу шийдвэр дээр бол би бол бас хүлээж зөвшөөрмөргүй байна. Яг тэр нам гэдэг чинь өөрөө сайн дураараа эвлэлдэн нэгдсэн устрын институц ээ. Айл нэг дарга юм уу тухайн үед намд ирэх орж байгаа хүний таалал аяганд нийцүүлж өршөлдөгчөө хяналтын ороогоор дамжуулж намын дотоод гүйцэж болохгүй. Тэг хяналтын ороо тийм бага зэвсэг биш ээ. Тэр тухайн үеийн даргаийн гар хөлөөр өршөлдөгчийг намдаг ийм зэвсэг байд болохгүй. Энэ бол бас тэр намын дотоод арчлал. Тэр юм чинь бол одоо өгөө хийж байгаа. Заавал хяналтын хороотой ороогүйгээр улс төрийн хариуцлага гэдэг юм чинь нэг байна. Ёс зүйн хариуцлага гэж бас байгаа шүү дээ. Хуульгүйгээр ёс зүйн хариуцлага, олон нийтийн хариуцлага гэдэг юм чинь улс төрчдийн хувьд хамгийн том хариуцлага шүү дээ. Энэ олон янзын аргууд байгаа байхгүй. Гэхдээ наазах нь одоо би зүгээр бодож ирсэн. Байнгын ороон дарга өөрчлөл, хуулийн өөрчлөл дараагийн цаашаа явах хэрэгтэй шүү дээ. Тэгтэл одоо бүр ингээд зориул санаатай юм шиг ингээд 5 жилийн хугацаагаар сонгуул төвшүүлэх гүйцэтгэж яаж байгаа юм бэ? Би бол одоо тэрийг бол хоёр парламентын сонгуул дамд нь тэр чинь бүр ингээд тооцож шүү дээ. 5 гэдэг чинь тийм биш. 19 24 төвшүүлэх гүйцэтгэж үг шүү дээ. 19-с 24 5 тий? Тэгтэл тэр одоо өөрчлөлт хийсэн юм чи магадгүй би бол одоо мэдэхгүй шүү дээ. Санаатай хэрэг хаацаалах гэж яасан уу? Сүүл одоо мэрэгжил одоо ном бас дутуу ойлгоод өөрчлөсөн үү тийм ээ. Тэгээ энэ дээр дөрөөс нөгөө улс төр явсан нь бас тустай асуудал болчиход байгаа юм байна. Тийм учраас намын дүрмэнд бол би тэр 2017 онд намын дүрмэнд өөрчлөлт оруулах гэж байхад бол хэлж ирсэн. Тухайн үед одоо миний энэ бичлэгчлэж бас энэ сошиал мошилт явуулаад гэдэг энэ хөрсөхийг эсэр үүсч одоо ийм ярьсан хэрэгч. Хөрсөхч нь намын дарагч болоогүй. Эхлээд дүрмэн яригдчихсэн байхгүй. Тэгээ дүрмэн яригдчихт нь би хэлжсэн байхгүй. Нам гэдэг чинь цэргийн байгууллага шүү. Боссоо гэдэг командаар явдаг байгуулах шээ. Энд чинь сайн дураараа орж ирсэн үүд хаалгаа цэлийтэл нээсэн. Маш олон одоо тэр янз бүрийн бодолтой хүмүүсийг ингэж хураасан. Тэгээд тэдний бодол санаа ингэж тусгасан. Ийм одоо иргэний нийгэм байгуулга байх хэрэгтэй болохоос биш. Тухайн үед гарч ирсэн даргаын боссоо гэдэг командаар явдаг. Тэгээд өрсөлдөгчтэй ингэж зайл намаа гүшүүнээс нь хас гэж ингэж явдаг. Ийм институт байж болохгүй. Энийг дэмжсэн өөрчлөлтийг хэрхэж оруулж болохгүй гэж эсэргүүцчихсэн байхгүй. Одоо гоор нь гараад нотогдоод байгаа. Тэгээ саяны жишээл бол ингээд халтын ороонд ийм хязгааргүй ирэх мэдл олгдсон шүү дээ. Одоо би ингээд нэг ийм саяны иймэрхүү юм яриул одоо яах вэ? Одоо намын эсрэг юм ярьж байгаа гэдэг маргааш намаас суух юм. Ингээд болохгүй байхгүй. Тэ чи хиний нам яа? Тэ. Гэхдээ харин тийм ийм өөрчлөлт оруулах болохгүй л гэж хэлжсэн хүн байхгүй. За баярлалаа. За ингээд бидний компьютер форум төрөлгийн одоо 9 дахь дугаар ингээд өндөрлж байна. Тэг өнөөдөр студиуд хамтдаа болсон дугаараа. За студиуд нь зочноор оролцсон. Хөлцөө одоо тэд цайдаар ажиллаж байсан. За эргцүүч. За яг ингээд одоо хууль эрхийн яг ямар байх ёстой талаас нь яг авдаг одоо мэрэгжлийн. Бол өөрөө ч одоо хараад байгаа шүү дээ. Ингээд бол одоо юу гэдэг тодорхой хүний биш. Яг ингээд зарчим үе ярьдаг учраас бас олон хүнтэй сонирхлоо зөрчил үүсдэг гэж харж байгаа тийм. Өнөөдөр манай студиуд урилгаар олдсоч. Өнөөдөр хууль эрхцүүн өнөөдөр орчны өнөөдрийн цагийн юм байдлаар бас бид нартай ярилцсанд татрах гэж байна. Таны ажилт амжилт хүсье. Таны талуу хүн. Таны бас ирээдүй
бас энэ бас хууль зүйн салбарт их ажил бас шинжилэл бас энд бас амжилт хүсье. За өнөөдрийн нэвтрүүлгийн хамт олон үзэгчтэй баярлаа. Эргэж эрэх бямбар эргэн уулзцай. За баярлаа. За. Зүгээр энэ юм баг тодорхой эзэн тэр зүгээр. Тэ? Одоо шууд сая ингэдэг